Бүгд найрамдах Чех улсад төвтэй People-ийн нийт төрийн бус байгуулга нь 2010 онд Монгол улсад салбараа нээж үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Тус байгуулга нь дэлхийн 20 гаруй орнд үйл ажиллагаагаа явуулдгаас гадна байгалийн гамшиг болон дайны хөл нэрвцэн газруудад хүмүүнлэгийн тусламж үзүүлж, хөгжлийн төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг ашигийн бус хүмүүнлэгийн байгуулга юм аа. Сүүлийн жилүүдэд Монгол улсад хүн амын төвлөрөл болон бусад шалтгаанаас үүдэлтэй амьдрах орчны бохирдол ихсэж байгаа тул барилгын салбарыг ногооруулах зорилгоор Чехийн хөгжлийн агентлагын санхүүжилтээр Монгол улсын шинжилгээ ухааны технологийн сургуулийн сургалтын чанар ач холбогдлыг нэмэгдүүлэх төслийг энэ жил хэрэгжүүлж эхэллээ. Добрый день, мой имя Ярослав Петрик. Намаг Ярослав Петрчик гэдэг. Би бүгд найрамдах Чех улсад төвтэй People in Need төрийн бас байгууллагад Монгол болон Афганистаныг хариуцсан зохицуулагчаар ажилладаг. Манай байгууллага дэлхийн 20 гаруй орнд үйл ажиллагаа явуулдаг. Манай байгууллага байгалийн гамшиг болон дайны хөлд нэрвцэн газруудад хүмүүнлэгийн тусламж үзүүлдэг. Мөн хөгжлийн төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг ашигийн бус хүмүүнлэгийн байгууллага юм. 2010 оны зуунд нэрвцэн аймаг сумдын малчтад тусламж үзүүлснээр Монгол улсдах салбараа нээж үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Монгол улсад одоогийн байдлаар 7 төсөл хэрэгжүүлж дуусаад байна. Эдгээр нь говийн бүсэд газар тариалан эрхлэх, 6 аймгийн аслагдсан сумдад явуулын эмнэлгийн үйлчилгээ нэвтрүүлэх, мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төвүүдэд дэмжлэг үзүүлэх, хүний эрх, ардчлалын өнөө зүйлсийн талаар хичээлийг сургуулийн хүүхдүүдэд баримт бүтээн ашиглан заах нэг дэлхий, нэг сургууль төсөл. Монгол орны зүүн бүсийн аймагуудад зудын яралтай тусламжийн төсөл зэргийг Европын Холбоо болон Чехийн хөгжлийн агентлагийн санхүүжилтээр хэрэгжүүлж дуусгаад байна. Саяхан бид байгаль орчны чиглэлийн төслийг Европын Холбооны санхүүжилтээр амжилттай хэрэгжүүлсэн. Энэ нь барилгын дулаан алдаглалыг бууруулах хоньны ноосон дулаалгын материалыг Монголын зах зээлд нэвтрүүлэх төсөл байсан. За сүүлийн жилүүдэд Монгол улсад хүн амын төвлөрөл болон бусад шалтгаанаас үүдэлтэй амьдрах орчны бохирдол ихсэж байгааг бид харж байна. Иймээс дээрх төсөлтөөгөө уялдуулж барилгын салбарыг ногооруулахад тус нэмэр болох зорилгоор Чехийн хөгжлийн агентлагын санхүүжилтээр Монгол улсын шинжилгээ ухааны технологийн сургуулийн сургалтын чанар ач холбогдлыг нэмэгдүүлэх төслийг энэ жилээр хэрэгжүүлж эхлээд байгаа юм. Шинжилгээ ухааны технологийн сургуулийн барилгын архитектурын сургуульд Чехийн ихтэй сургуулийн 4 багшийг уурж авчран барилгын эрчим хүчний хэмнэлтэд эргэлээ, барилгын мэдээллийн загварчлал, байгаль дээлтийн архитектур зэрэг сэдвээр сургалт явууллаа. За эдгээр сургалтанд 100 шахам оюутнууд хамрагдсан. За дараа жил ч үргэлжлэх болно. Үүнээс гадна 2 монгол багшийг Чехийн техникийн их сургууль, эрчим хүчний хэмнэлтийн төв болон бусад судалгаа шинжилгээний байгууллага барилгын компаниудад айлчлуулж Европт барилгын салбарын эрчим хүчний хэрэглээг хэрхэн бууруулж ирсэн туршлагыг танилцууллаа. Үүнээс гадна Архангай, Өвөрхангай аймагуудад малчдын хоршоодоор дамжуулан иргэдийн амьдралыг сайжруулах төсөл хэрэгжүүлж байна. Мөн урд жил зүүн аймагуудын зуданд нэрвцсэн малчдад тусламж үзүүлсэн. За энэ жил ч гэсэн тусламж үзүүлэхээр ажиллаж байна. Сүүлийн жилүүдэд яг энэ People in Need гэдэг байгууллагатай манай сургуулийн багш нар, тухайлсан мэргэжлийн багш нар бидний хамтарч ажиллаж байгаа. За зарим судалгааны ажлууд хийгээд систем хэлгээний ажлууд бас явж байна. Тэгээ энэ хугацаанд тухайн байгууллагын зүгээс манай сургууль дээр Чехийн мэргэжлийн багш нарыг урьж ажиллуулах, авцрах, хичээл заалгах, оюутнуудад зөвлөгөө өгөх ийм ажлууд явагдсан. За энэ шугамар 3 удаа одоо багш нар ирж ажилласан. За энд нь яг архитектурын нэг юм болох төр Хонза болон Ленка зэрэг багш нар ирж архитектурын талаар оюутнуудад лекц өгсөн байгаа. Энэ архитектурын лекц нь бол үндсэндээ байгаль цаг уурын өнөөдрийн өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнцид ерөөсөө барилга байгууламжийг доктортой хөгжлийн юм уу, доктортой архитектурын юугийн баримтлж төлөвлөлт хийх үү, барих уу гэсэн ийм сонирхолтой лекц нар уншсан. Энэ нь бол архитектурын ангийн оюутнуудад архитектурыг төлөвлөх төсөл гүйцэтгэхэд ямар боломжууд байгаа юм бэ гэдгийг нь өөрсдийнхөө жишээн дээрээс, төслүүд дээрээсээ танилцуулсан онцлог байсан. А яг хуу багш солилцоо гэдэг шугамар манай сургуулийн хамтарч ажилласан багш нараас одоо миний бие болон манай хүрэлэн маягийн орчны тэнхмийн багш Мөнх Баяр, бид хоёр Чех улсын Прагийн политехникийн дээд сургууль, Брно хотын политехникийн дээд сургууль руу очиж тэдгээрийн хийж байгаа
ажлууд, лабораторид, за барилга байгууламж, пассив суудлын эрчим хүчний хэмжээтэй суудлын зэрэг олон барилгуудыг богино, маш богино хугацаанд үзэж танилцсан. За энэ тохиолдолд People in Need төслийн зүгээс одоо явуулж байгаа програмнууд маш шахуу үр дүнтэй юм програмд хамрагдсан. Энэ төслийн зүгээс энэ арга хэмжээ бас цааш нь явуулаасаа гэж миний хувьд хүсэж байгаа. Архитектурын салбарын одоо хичээлийн хөтөлбөрийг сайжруулах төвшөнд өөр нэг зүйл нь юу вэ гэхээр энэ Mastak гэдэг яг тэр лабораторийн цогцлбор дээр нь очиж танилцсан. За энэ бол бас саяхан баригдсан нэлээд том хэмжээний лаборатори юм а гэдгийг үзэж танилцлаа. Барилгын, архитектурын, зам гүүрийн, төмөр замын ч гэдэг юм маш олон мэрэгжлийн хүмүүсийн судалгаа хийж болох ууц энэ лаборатори, ижүүрэн лаборатори байгаа нь маш олон зурхурштай. Тоног төхөөрөмж болон тэр ажиллах орчин бол үнэхэрийн өнөөдөр дэлхийн одоо тий дээд түвшинд гэдэг юм уу судалгааны мундаг түвшинд очисон ийм лаборатори орчинг бүрдүүлж чадсан байна гэдгийг нь олж харсан. Ерөнхийдөө дүгнэлт хэлэхэд энэ төслийн явуулсан яг өмнө нь ямар нэгэн сургалтууд ч юм уу оролцдог. Гэхдээ төслийн зүгээс энд маш тийм шахуу програмтайгаар яг үсэж ирсэн гэдэг юм уу биднэрт санал болгож ирсэн энэ программыг нарийн боловсруулад бид нэрийг одоо очиж үзүүлсэнд нь бол үнэхээр нүд нээгдсэн боломжуудыг олж харсан цаашдын хийх ажил төрлүүдийг бас томилж харах ийм боломжийг олгосон учраас People-ийн нийт төслийн хамт олон талхаж байна. За би шинжлэх ухааны технологи их сургуулийн барилга архитектурын сургуулийн автодеск ирэх үеийн төвийн захирлын Саран Чимэг байна. За манай төвийн хувьд People-ийн нийт төрийн бус байгууллагын манай сургууль дээр хэрэгжүүлж байгаа төслийн үрэнд нэлээд олон ажлууд дээр хамтарч ажилласан. Тэр тухайн байгууллага манай сургууль дээр Ирвит програмын сургалт явуулсан. Тэгэхээр тухайн сургалтыг бол Чехийн Борногийн технологийн сургуулийн профессор Адам гэж багш ирж удирдах явуулсан. Тухайн сургалтанд манай сургуулийн багш сурагчид хамрагдаж нийт 5 хоногийн маш их үрдтэй бүтээлттэй сургалт явуулсан. За үүнээс гадна бас манай сургуулийн сургалтанд хэрэгтэй байгаа нэлээд олон ном, видео хичээлүүдийг мөн бэлгэлсэн байгаа. За мөн видео хичээл цуврал 4 видео хичээл хийхээр төлөвлөлөөд эхний видео хичээлүүд вебсайтээр тавигдсан явж байгаа. Тэгэхээр энэ бүхнийг маань People-ийн нийт төрийн бас байгууллага санхүүжилж явж байгаа. За тэгэхээр энэ Ирвит програм нь ямар програм юм бэ гэхээр энэ одоо BIM-ийн төрлийн BIM буюу энэ барилгын мэдээллийн загварчлалын төрлийн ийм програм байгаа. Тэгэхээр BIM буюу барилгын мэдээллийн загварчлал нь бол дэлхийн олон оронд хэрэгжээд 10 гаруй жил болж байгаа. За тэгэхээр тухайн загварчлалын аргыг хэрэгжүүлснээр барилгын зураг зөвшлийг боловсруулах ажил бол маш хурдцтай алдаа багтай гардаг болсон. Тэгэхээр олон улсын түвшинд хийгдсэн юм судалгаа байдаг. Тэгэхээр тухайн судалгаагаар бол барилгын зураг зөвшөлт хийдэг байсан алдаа 41% буурж байна. За барилгын төсөл төслийн зардал 20%, за төслийн үргэлжлэх хугацаа 23% буурсан гэх мэт юм судалгаа гарсан байдаг. За тэгэхээр BIM-ийг хэрэгжүүлж эхлээд манай оронд бол 2 гаруй жил болж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бас манай сургууль энэ 2014 оноос эхэлж хэрэгжүүлж байгаа шин төлөвлөгөөнд ийм шинэ хичээлийн хөтөлбөр боловсруулж оруулсан. За тэгээд энэ хичээлийг судалж эхлээд 2 семестр явж байгаа. Тэгэхээр нийт 160 гаруй оюутнууд судалсан байгаа. Тэгэхээр тухайн оюутнуудад маань хэрэгтэй ном сурахчийг, видео хичээлийг бэлтгэхэд энэ PIM байгууллага маш их тусламж үзүүлж байгаа. Тэгвэл энэ шин төрлийн загварчлалын арга бүхий Ирвит програмыг хэрэгснээр шууд 3D модель гаргаж ирдэг. Тэгэхээр тэр моделоос 2 хэмжээст зургууд маань автоматар гарч ирдэг. За тэгэхээр эдгээр харагдцууд буюу зургууд маань хоорондоо маш их хамааралтай учраас аль нэгэн дээр нь хийсэн өөрчлөлт нөгөө зургууд дээр давхар автоматар хийгдээ явж идэг. За үүнээс гадна бас төсөөд гарсан хүүхдүүд маань багаараа хамтарч ажиллахад энэ програм маш их өгөөжтэй програм байгаа. Нэг төсөл дээр олон инженерүүд олон талаас нь хандаад ажиллаа явдаг. Тэгэхээр нэг зурган дээр ажиллаж байгаа учраас олон инженерүүд хоорондоо ажилласнаас болж үүсдэг юм алдаанууд багасдаг. Тэрүүгээрээ чинь олон улсын түвшинд энэ алдаа бол 41% буурсан гэсэн юм судалгаа гарсан байна.